За яах вэ? 2026 он гарахаас өмнө анжиж 10 кг турна шүү анараа. Юу вэ хайраа? 2 3 оноо л 26 гарлаа шүү дээ. Мэдчихээ. Шүү. Хайраа, өөрийгөө ингэж зоох хэрэг байгаа мó? Бага. Харин туслах уу? Би өөрөө чаднаа. Чадахгүй л байгаа юм шиг байна да. Үлдэж өглөө. Юу вэ? Бэлтгэл чинь дууссан юм уу? Дөнгөж эхэлж байна мэдүү. Харин өндөр шараад хөө. Өндөг таргалуулдаг гэдгийг мэдэхгүй юу? Тэгвэл яаж талхмаар л дээ. Талах чинь нүл нүүр сус гэдгийг мэдэхгүй юу? Хамгийн амар таргалуулдаг юм чи талах. Би өдөр болгон талхад таргалахгүй л байна шүү дээ. Харин ядаж овьяас идэхгүй мүү? Идэхгүй гэдэг. Харин юу хийж байгаа юм бэ? Махараба бурхны тураадаг бясалгал хийж байна. Юу вэ? Зүгээр ингэ суугаад сурч явах юм уу? Өдөрт яг 10 минут ингээ Махараба бурхан залбирах юм бол 10 кг турдаг гэж манай ангийн сарна хэлсэн. Сарна чи өөр хэдэн килограмм блэ? Йоо, 110. Аа, өндөр нь хэдий? Бас 110. Юу вэ? Чи тийм хүнээс турах зөвлөгөө авсан юм уу? Тийм ээ, тийм хүн ч 50 бясалгал хийлгэчихгүй ямар ядаргаатай юм бэ? Юу вэ хараа? Энэ Махараба бурхан гэдэг чинь айн усны нэр юм байна шүү дээ. Сарнаг алналаа. Хараа жоох юм мэдчихэлтэй 2 3 хоног юу ч идсэнгүй шүү дээ. 3 хоног болцсон уу? Тийм өнөөдөр 31 он гарна шүү дээ. Тий. Тэгвэл яв чи ингээ үзнэ. Бараг 20 кг турсан байхаа. За яасаараа хэдэн килограмм гэж байна? 80 кг. Хм? Миний арчи тэгэхээр өмнө 90 кг байсан гэсэн үг үү? Хараа энэ жоохон шөл учих. Өөхгүй. Би турж байгаа. Хараа чи турж ийн гэж хоолоо сойгоод тэрнээсээ олж ядраад ядарснаасаа олж стресстэй тэгээд турах биш илүү таргалаад байгаа байхгүй юу? Тэгээ би одоо яах юм? Эхлээд сэтгэл санаагаа тайвшруулж стрессээ тайлах хэрэгтэй. Турах худлаа бас энэ чи ганц ганц нөвдчихүү. Тэгэл та. Аа, хамаг стресс тайлагдчихлаа. Миний арч ингээ багсаж хэрүүл биетэй болохын тулд эхлээд өөрийгөө стресстүүлэхгүй байхад л болно. Бас дээрэс нь таргалуулахгүй бүтээгдэхүүнийг сонгоод хэрэглэж. Жишээ нь Snow Beer байна. Юу вэ? Сноубиг таргалуулдаг юм уу? Үгүй тэгэлгүй яад юм бэ хайраа. Snow Beer чинь хлор багтай хөнгөн шар яриг болохоор таргалуулахгүй гэж байгаа ш. Дэлхийн номер 1 борлуулалттай шар яриг. Дэлхийд даяар 62 үйлдвэртэй 3 тэрбум гаруй хэрэглэгчтэйгээ боддоо. Шинэ жилээр бүсгүйчүүд чинь таргалуулдгүй шар яриг Snow-ийг сонгож хэрэглэдэг гэж байгаа ш. Лааж байгаа үстэй. Лааж штэ. This is for all my ladies. Мэдгүй медиа эйженси маань контент болон reel бичлэгэндээ Энэ оныг дуустал 30% super sale зарлалаа. Таны захиалсан контент манай YouTube суваг, Facebook page, TikTok болон Instagram дээр байрших ба story хүртэл хийгдэнэ. Бидэнтэй холбогдохыг хүсвэл манай page рүү chat бичээрэй.